Тэгэл өдөр болгон коронавирусын талаар нэг шинэ юм мэддэж чинь да баг. Өнөөдөр гэхэд одоо шинэ системд нэмэгдсэн байх жишээтэй. Аха. Тэр нөгөө бэлгийн чадах буурнагц байсан уу? Тэгээ ихтэйчүүд тийм шинж чанар бас илүүж эхэлсэн юм байлээ. Тэр яг хөө ерөнхийдөө нөгөө нэг мэдрэлийн үйл ажиллагаа нөлөөлж ийм бол гэсэн үг л дээ. Их үедээ нөгөө нэг амтлах үнэлэх чадвар алга болоод ийн гэдэг жишээ. Одоо тэрэн дээр нэмэгдээл бэлгийн чадах нь нөлөөлж эхэлж байна шүү дээ. Тэгээ ирчүүд илүү их юу яах вэ? Одоо илүү сэрэмжлэн нэстэй тий. Тэгээ хэлжүүл тэгэл бүх юм. Хөөе. Нөгөөх чинь босгоо ойлно гэж юм шиг бол бүгд маск үстэй. Нагасакиг их сургууль руу чинь хэд онд явлаа? 17 оны хавар. 17 оны хавар. За ер нь бол тийш явж докторийн зэрэг хамгаалах шийдвэрийг яагаад гаргах болсон бэ? Гэр бүлийн нөлөөгөөрөө эсвэл өөрөө хүсээд явбоо? Ер нь бол надад гадаад явж сурах сонирхол айгүй өндөр байсан. Тэгээд янз янзын өөр төвүүд бас тэгээд аппликейшн бүлгэх юм уу те. Яах мах гэдэг ганц хоёр юм хөөцөлж яваад тэгээд яг нэг тийм comfort zone-оос гарах хүсэлт ихтэй байсан л та тийм нэг challenge өөрийгөө оруулаад нэг арай өөр орчинд орох гэж ирсэн. Сүүлдээ тэгээд өөрөө би бас series of events lead to something гэдэг шиг яг нэг юм өөрийнхөө чадварыг юу хийж чадахыг тийм бас игээд одоо нийгэмдээ ч юм уу ямар contribution хийж чадхаа ингээд бас нэлээд удаа хугацааны дараа бодсон чинь ер нь analyzing skillтэй айгу бол тараад тэгэл ер нь research тал руугаа зөв рүүгээ явж байгаа гэдэг сэтгэл төрөө. Тэгээд ер нь бүх юм явах гэдэг юм бол тэр үр дүнд л хүргэсэн л дээ. Окей. Яг одоо докторийн зэрэгээ хамгаалах чиглэл сонгосон сэдв маань юу вэ? Халуун орны хумхаа өвчний дархлаа. Хумхаа өвчнөд хүний бие хэр одоо дайтаж яалах чадвартай вэ гэсэн үг үү? Ерөнхийдөө бол дийлэхгүй байгаа шүү дээ. Аха. Жилд 200 гаруй сая хүн өвчлөөд нэг 400 гаруй мянган хүн нас барж байгаа. Тэгээд яг хөө тэд бас өөрөө их төвхтэй энэ халдвар төвч аягүй сайн. Одоо яг тэр Африкийн хамгийн өндөр халдвартай орнууд болохоор олон дахин тусаад авангууд жоохон дархлаа нь арай сайн суугаад тэгээд нутгийн иргэд бол хамгаалагдах чадвар хайцсангүй өөрч байдаг ч юм уу те. Тэгэхгүй яг гаднаас ирсэн жуулчин муулчин бол ихний өвдөл төр аягүй хүнд өвдөх. Хурдан туслан зүйлчгээ авахгүй бол амь насанд наалтай ч юм уу. Тэгээд дотор 4-5 стрейн байгаа болохоор аль стрейнээс нь хамаарж байгаа юм байна. Айгүй заасан юм их болж байгаа л да. Тэгээд тэр нөгөө нэг тэр халдварыг аваад хүний бие чи уг нь санаад явах хэрэгтэй. Тэгээд дахиад тусангууд нь шууд устгах хэрэгтэй. Тийм ой санамж суухгүй байгаа байхгүй юу? Тэгээд тэр ой санамжийг үүсгэхдээ л ажиллаж байгаа гэсэн. Окей. За хоёлаа яг наан тогтолцоогч нь энгийн хүнд ойлгохоор ер нь бол яг хүний дархлаа би одоо гадны зүйлээс хамгаалах тэр тогтолцоо нь ямар тогтолцоотой байдгийг шинжлэх ухаанд өнөөдрийн олж мэдсэн байгаагаар тэр тогтолцоог одоо ямар үе мөчлөлүүд хуваадаг юм бэ? Ерөнхийдөө хүмүүс төсөөлөл байгаа нь одоо нэг тийм хамгаалах механизм тий хамгаалах тогтолцоо гэдэг бол бүгдээ байгаа. Тэгээд дархлааны маань гол үүрэг болохоор хүний биеийн дотоод орчинг тэнцвэртэй байх үүрэгтэй байгаа. За хар үгээр тайлбарлах юм бол хүний бие бол өөрөө ингээд нэг маш том үйлдвэр гэсэн үг. Хэдэн сая ажилтнтай ингээд айгүй том хоорондоо нэг толгойтой юм үйлдвэрийн аль нэг хэсэгт лалтаа гарах юм бол өөр нэг хэсэгт хэдхэн секундын дараа нөлөөлдөг ч гэдэм үү тий. Тэгээд энэ дотоод орчмын нөхцөл байдлыг хамгийн сайн хангадаг тогтолцоо нь энэ байгаа. Тэгээд дотоод орчин маань мэдээж гадаад орчноос хамаарна. Тэгэхээр гадаад орчин болон дотоод орчны одоо хоорондох тэнцвэртэй байдлыг л хадгалдаг гол тогтолцоо. За тэгээд дотроо олон албатай одоо дахлаа байна. Одоо зүгээр security алба байна, архивын алба байна тий.
тэр архивын албан ингээд гадны одоо ямар нэгэн хулгайч дэрэмж ороод ирэнгүүт хамгаалтынх нь юун төрөнд бариад за энэ гадны нөхөр байна. Бол манай үйлдвэрийн ажилтан биш. Таних тэмдэг нь алга байд. За тэгэнгүүт нь арай албаныхын зургийг аваад хан дээр нагаа. За энэ бол гадны итгэж шүү. Ахаад орж ирвэл эднийг шууд хөөж гаргаарай. Тэгвэл устгаарай. Тэсгэлтэй байвал устгаарай гэх юм уу те. Тэгээд архивын тим ажлыг хийчихэнгүүт дараагийн удаа нөгөөдөлийг ороод ирэнгүүт нь орж ирээд ингээд ийш тийшээ хамаагүй өрөөнүүд рүү орцохоос өмнө байж авна гэсэн үг л дээ. Энэ гол ажлыг л одоо тэр дархлааны эсүүд маань хийгээд байгаа. Халдварт өвчний эсрэг бол яг иймэрхүү байдлаар ажилладаг. Бусд үед бол зүгээр яг хэвийн байдлаар баланстай явж идэг. Ийм л тогтолцоо байгаа. Окей. Тэгэхээр одоо хүмүүсийн дунд байдаг нийтлэг ойлголт байна л да тий. Дархлааг бол ямар нэг юм бэлтгэл уугаад сэргээчдэг. Одоо үйл болохлээр аарцаа чанж уугаад тэгээд адууны махаа идэхлээр дархлаа өсдөг. Гэх мэтлээ одоо манай ардын ангаах дээр ардын ангаахал гэж хэлэх байх л та. Хүмүүсийн олон жил ам дамжиж ирсэн энэ нэг онлууд байгаа штэ. Зах зээл дээр худалдаалж байгаа зарим нэг им бэлтгэл ундаа гих мэт одоо өргөн хэрэглээний бараанууд дунд ч гэсэн таны дархлааг дэмжин энийг хэрэглэж дархлаагаа дэмж гэх мэтчлэн шошготой слоган бүхий бүтээгдэхүүнүүд байгаад идэг. Тэг яг эдгээр бүтээгдэхүүнүүд үнэхээр хэрэглээд хүний дархлааг сэргээчдэг юм уу гэсэн одоо асуултыг тавья. Энэ яг нөө хүмүүс төсөөлөл нь буруугаас болдог байх л та. Нэг тийм савсуулга юм шиг юм дундрангууд гаднаас юм уу дүүргчдэг нэг юм сав ихтэй юм шиг боддог юм шиг байна. Энээс бол хамаагүй илүү комплекс бүтцтэй. За ингээд дархлааны эсүүд шууд одоо яг дархлааны эсүүдэд нөлөөлчих тийм бүтээгдэхүүн гэдэг бол ховор. Энэ зөвхөн арилжааны зорилгоор ашиглаж байгаа өгүүлбэр слогнууд байгаа. За ингээд шууд ингээд нэг дархлааны эс ингээд ядарсан явж исэн чинь ундаа уугаал тэр нь хотоодноос нь цусаар нь дамжаад дархлааны эсүүдийг олж чаад хөшин одоо ингээд сэрэг хийж байгаа маа л энийг аль босоод энийг аваад сэрэг гээл ингээд байх юм бол байхгүй. Яг түрүүний нөө миний хэлсэн тогтвортой байдлыг хангахад болохоор бүх эрдэнэ тогтолцооны харилцаа одоо холбоо хамаарал чухал байдаг учраас одоо өсөх ч гэдэм үү те даах ядах гэл ингээд хүний хэвийн байх нөхцлүүд алдагдаж эхлэхэд дархлаа одоо хүмүүсийнхаар бол мууддаг. Энэ бол мууд сайжирдаг юм бол биш л те. Яг хөө зүгээр зохицуулт нь алдагддаг юмуд бол байгаа. Тэгэнгүүт тэр бүтээгдэхүүнүүд яаж ийн вэ гэхлээр за бүтээгдэхүүнүүд яг жишээ нь хоол хүнсийг тогтмол те яг хангалттай эзбод шимт хижээлээ авч чадах юм бол яг одоо энэ хэвийн байдлыг хангаад байгаа байхгүй юу. Тэгэхдээ бүр боломжгүй зүйл бод биш. Аюу тэгдэ нарийн мэргэжлийн эмчийн хяналтанд одоо юу гэдэг те клиникийн зорилгоор хийж болох тийм одоо бүтээгдэхүүн гэх юм уу те одоо ийм аргууд бодисууд гэх юм уу иймэрхүү одоо хүмүүст ойлгохтой нэрлэлээр хэлэх юм бол байгаа. Тэгээ энэ бол одоо юу гэдэг ингээд дэлгүүрээс ороод авдаг ч юм уу эмийн сангаас ороод аваад шууд ингээд нэг дархлаа гэдэг саваад үргэлжтэй тийм юм бол байхгүй гэдгийг хүмүүс бас ойлгох хэрэгтэй баг. Тэгээд дархлааг бид нар яаж одоо дэмжих вэ гэх юм одоо дэмжих гэдэг үгээр айгүй юу? Харин тийм дэмжих гэдэг үг айгүй тийм готраад гундаад байгаа юм бол байхгүй. Зүгээр ямар нөхцөл байдалд орсноос хамаараа өөр урвал явагдаж идэг хүний бие халдвар авах нэг өөр одоо юу зүгээр одоо хоол хүнсний нэг хордлох ч юм уу тийм юм бол нэг өөр юм уу ингээд тухай үед нь хамааруулж тайлбарлахгүй бол бас жоохон комплекс л даа. Тийм. Одоо ойлоо. Ерөнхийдөө бол хүмүүс хамгийн түрүүнд хариулж хэлэх бол шууд дэмждэг юм бол байхгүй л гэж хэлмээр. Би ер нь яг энэ сэдвийг сонгож авсан шалтгаан бол одоо яг ийд нөгөө Монголд чинь коронавирус алдагдчихсан одоо хөсөөтийн өөрийнх нь эмч хүртэл дусцсан дотроо алдсан байгаа тийм тохиолдлуудтай энэ цаг үед яг нийгэмд нэг тийм айдас байгаа л та тий. Би хүрчихгүй гэсэн тийм айдас байгаад байгаа. Тэг хэрвээ хүрчүүл яах вэ гэдэг асуултанд хүмүүс өөрсдөө судлаад үзэх юм бол хүн хүний бие дээр харилцаа адилгүй үйлчлэх юм байна. Тухайн хүний биеийн дархлаа хэр сайн байхаас хамаарат та одоо энэ дитэм хэлбэрт одоо вируснээс
хэр одоо ангижиж чадахын одоо хэр тэмцхийн гэдэг нь шалтгааллах юм байна гэдэг тийм одоо үндсэн ойлголт төр очих гээд байна л да. Тэгэхээр нөгөө хувь хүн маань өөрийгөө энэ вирустэй нүүр тулчих юм бол бэлэн байлгая гэж бодвол дархлаагаа сайжруулъя гэдэг тийм одоо даалгавартай үлдэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө хүмүүс маань за энэ дархлааг сайжруулъя, яаж сайжруулах вэ гэж research одоо судалгаа хийгээд үзэхлээр юу гэдгийг зах зээл дээр дэлгүүрт ороод нэг шошгон дээр органик бүтээгдэхүүн таныг дархлааг дэмжинэ. Энийг уул ингэн тэгнэ гэсэн одоо яг саяны миний түрүүний асуусан шиг дархлааг дэмжинэ гэсэн маш олон бүтээгдэхүүнүүд байгаад байтал яг нийгэмдэр байгаа мэдлэг болон энэ мэдээллүүд нь харилцан адилгүй учраас хүмүүс бас буруу ойлгоо. За би энийг хэрэглээл дархлаагаа дэмжчих юм байна. Тэгвэл айлтах юм байна гэдэг өрөөсгөл ойлголттой үлдчихгүй гэсэн тэр сэтлээс л энэ яриаг хийж байгаа байхгүй. Тэгэхээр одоо яг энэ ковидын үед одоо Монголд байгаа энэ хүмүүст чи зориулж хэлэхэд яг юу гэж зөвлөмөр байна? За би гэс ерөнхий ойлголтыг өгч. Хүний биед болохоор төрөлхийн болоо олдмол дархлаа гэж байдаг. Түрүүний миний хэлсэн төрөлхийн дархлаа нөгөө security буюу хамгаалалтын албаныхаа гадны биед ороод ирэнгүүт харийн болон өөрийн гэдгийг ял таниад тэгээд твич таньсныхаа одоо үндсэн дээр хариу урлаа үзүүлдэг. Олдмол дархлаа нь болохоор архивийнхан байгаа. Дараа нөгөө эргээд ороод ирсэн таньдаг. Одоо ковид маань хамгийн гол нь энэ олдмол дархлаа суухгүй байгаа. Тэгэхээр ахаад бат тохиолдлууд кейсүүд одоо 3 сараас хойш байгаа. За тэгээд хүмүүсийн одоо тэр дархлаа сайн муу гэдэг хамгийн ойлгуулж хэлэх юм бол одоо төрөлхийн дархлааных нь хариу урал үзүүлэх хурд ч гэдэг юм уу те. Тэр нь одоо далаач гэдэг юм уу. Тэрэн дээр л хүмүүсийн хооронд жоохон зөрөө гар. Энэ нь болохоор одоо юу гэдэг өөр өвчнөөс болоод яг тухайн хүний одоо дархлаа ямар юм бэлээ compromise болцсон байх үед дахиад халдвар авал дүүсгэлтэй ч юм уу ийм юм ба. Тэрнээс одоо дархлаа сайтай байгаад коронад зүгээр өнгөрчин гэсэн юм бол бас байхгүй. Маш олон кейсүүд байгаа. Тэр нь болохоор хит их хүчтэй өрсөлийн урал явагдах. Эсвэл cytokine storm гэж нэрлэж байгаа. Энэ нь болохоор одоо нөө дархлааны эсүүдийг маань ялгаруулдаг ийм уургийн бүтцтэй одоо шингэн гэж нэрлэж болохоор зүйлүүд байгаа байхгүй. Эдгээр нь ингээд бүр хитрхи их ялгаснасаа болоод одоо тухайн халдвар авсан уушигны идэгч юм уу те байгаа одоо ингээд халдвар авсан эсүүд рүүгээ хүний өөрийн дархлааны эсүүд мөн өөртөө ингээд харийн мэдтэй араад тэрнээсээ болоод одоо тухайн эдэд гарах гэмтэл маш хүчтэй болоод тэгээ ингээ уушиг маань твийн үйл ажиллагаагаа явуулах чадваргүй баснаас болоод одоо хүмүүс маань амьсгалын аппаратанд орж мараад ингээд. Тэгэхээр яг дархлаа сайн байх үгүйгээс бол шалтгааллахгүй байгаа. Тухайн хүний халдрыг яг ямар хөө байдлаар авахаас нь бас шалтгаалж байгаа юм кейснүүд бол зөндөө байгаа. Одоо тийм учраас одоо outcome буюу үр дүн хэрэг зэрэг өгөх хувь тавилан бас харилцан адилгүй байгаа. Өөрөөр asymptomatic буюу шинж тэмдэггүй ч өнгөрч болж байгаа. Тэгээд бас сүүлд гарсан ганц хоёр нийтлэлүүдээс харахад 11 сарын Ухаан дахь одоо голомтоос өмнө бас өөр тэр юугүй шинж тэмдэггүй хэлбэрээр байсан тийм судалгаанууд гарч эхэлж илээ. Тэгэхээр энэ бас их хөгжөөнтэй хоржоонтой юм болоод байна. Харин тийм бүр явж Италид наачин дэлгэрсэн болоо явцсан мэт. Харин тийм нэг артикл би харсан. Гэхдээ яг бүрэн уншаагүй. Тэгэхээр амар бүрэн ойлгоход хэцүү сэдв байгаад байгаа байхгүй яг энэ нэг хүний дархлаатай холбоотой асуудлууд. Тэгээ бас нэг зүйл нь сая энэ өнгөрсөн зуны хугацаанд би нэг 2-3 зочинтой ярилцаад яг подкаст хүргэжсэн. Тэр зочдын дунд Хашимото хам шинж буюу одоо дархлааны бас тогтолцооны гажуудал гэж бидний ойлгосон зүйлтэй хоёрч тохиолдолтой учирсан л та. Тэгээд энэ хүмүүсийн ярианаас болоход харахад биеийн дархлаа нь сайн байх үедээ тухайн хувь хүндээ муугар нөлөөлдөг тийм үр дагавартай тийм тогтолцоотой бий болчихсон хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ хүмүүс маань нөгөө бидний хэлдгээр адууны махаа ч юм уу идээд одоо бол нөгөө яг энэ үед чинь дархлаагаа сайжруулъя, сайн байх ёстой байна гэдэг бодолтой байх үед эргээд нөгөө дархлаа нь өөрийнхөө эсрэг үйлчлэл одоо хүрэх учраас ер нь ямар төлөвт амьдрах ёстой бэ энэ хүмүүс. Одоо яг ийм хамшинж өвчтөй болцсон байгаа хүмүүс дахиад бас өөр яг энэ дархлааны тогтолцооны гажуудалтай өөр шин зүйлтэй учрах боломжтой байд юм уу? Яа гэм бол
Боломжгүй бол биш л дээ. Яг нэг хүнээс дэш автоиммун дизиз буюу одоо энэ ерөнхийдөө нөгөө хүний биеийн эсвэл өөрсдийнхөө эсийг харин гэж таниад тэгээ өөрийнхөө эсрүүдээр дэвтгэл өвчнүүдийг ерөнхийдөө энэ автоиммун дизиз гэдэг юм л да. Тэдний нэг нь Hashimoto нөгөө нэг архивын алдаа юу? Өөрсдийгөө санахгүй нэг гэсэн үг үстэй. Өөрсдийгөө яг биш зүгээр ерөнхийдөө хүний бие чи битээр юугаараа өөрвэ гэх юм бол битэрийн нөгөө нэг бид байгаа уургууд чинь одоо нуклеин хүчлээ нөгөө ДНХ-ийг бичигдсэн байгаа шүү дээ. Генетикийн код нь. Тэрийг ингээд тодорхойлдог бас уургууд байдаг байхгүй юу? Тэрүүгээр нь л нэг нэгээ ялгадаг. Тэнгүүд яг тэрэн дээр нэг жоохон алдаа гараад ирэхлээр одоо өөрийнхөө уургийг харин гэж таньдаг ч юм уу те. Тэгээ их хоорондын харилцааны жоохон алдаа гараад гэх юм уу. Тэгээд энэ нөгөө нэг миний хамгийн эхлээд хийсэн нөгөө тэнцвэртэй байдал алдагдсан цаснаас л болж байгаа. Нэг бол хит мэдрэгчдэг, эсвэл хит мэдрэмж цол болчдаг гэх юм уу те. Одоо эсүүдийн маань үйл ажиллагаа маань. Тэгээд хит мэдрэг болохоор одоо энэ харшилч гэдэг юм уу, эсвэл одоо энэ автоиммун дизизний одоо сөрөг тавигдах гэдэг юм. Гэхдээ автоиммун дизизийг бол яг одоогоор яг бүрэн судлаагүй байгаа. Ер нь дахлаа тогтолцоог яг бүр эцсийн хүртэл судлаагүй байгаа. Still in progress. Тэгээд гэхдээ ерөнхийдөө одоо чиглэлийн хувьд болохоор энэ хүү автоиммун дизиз юунаас үүсэх юм гэхээр ямар нэгэн халдвар авсны дараа ерөнхийдөө үүсээд байгаа юм л та. Тийм болохоор бас л нөгөө нэг харин гадны орчны нөлөө нь дотоод орчинд маань нөлөөлчлөө гэсэн үг л дээ. Тэнцвэртэй байдал нь алдагдал. Одоо сүүлийн асуулт нь болохоор дахиад тусч болно. Окей. Шинжлэх ухаан ер нь бол хүнийг судалж эхлээд бас л нэлээд урт хугацаа өнгөрчлөө шүү дээ. Тэгсэн хэдий ч дархлааны тогтолцоог бүрэн судалж амжаагүй байна гэж энэ ер нь яг судлахад учирдаг гол хүндрэлүүд нь юу юм бэ? Одоо та нар бас яг хичээл дээр үүрэг түүхийг бол судлаа явж байгаа бах тий. Хүний биеэр амар бүтцтэй болохоор Канадны эсрэг ажилласан эсүүд ерөнхийдөө нэг л төрлийн эсүүд ажиллаад байгаа шүү дээ. Одоо нэг хамгаалтын албаных маань. Гэхдээ орж ирж байгаа гадны биетээс хамаарат өөр хариу үзүүлэх тохиолдлууд байгаа. За дээрээс нь нөгөө нэг эмгэг төрөгч буюу өвчин үүрэгч маань бас хоорондоо асар том ялгаатай байгаа. Паразит гэдэг юм уу те. Одоо шимэгч орхоо эсвэл вирус зүгээр бактери гэдэг юм уу те. Ийм юмараа. За тэгээд одоо бас тухайн хүний удамшлал баг хүний ямар эмгэг төрөлтийн 40%-ийг шийддэг айгүй том хүчин зүйл байгаа. Тэгээд тухайн хүнээсээ бас хамаарат байгаа. Ингээд маш олон зүйл хүчин зүйл нөлөөдөд байгаа. Бас дээрээс нь одоо юу гэдэг нь эс маань ерөнхийдөө уураг штэ. Уураг маань дотроо ахаад бүтцтэй тэр нь бас ахаад өөр хариу үйлдэл үзүүлдэг тий. Өөр уурган дээр нь очиж одоо холбогддог ч гэдэг юм уу. Айгүй нарийн болохоор ингээд судалгаа бол ингээд үргэлжлэл яваад байгаа. Гэхдээ мэдээж сүүлийн 100 жилд бол өсөнгөө хөгжсөн. Бид нэр одоо 20-р зууны их үед 1-р дайны өмнө одоо нэг тэрбум ч юм уу хүн байсан шүү дээ. Тэгээд 1800 оны сүүлээр одоо юу гэдэг антибиотик гарснаар бол яг одоо хүн амын өсөлт бол бүүм хийсэн. За тэгээд хийн дэглэмийн дэглэж юм уу те энэ маш олон зүйлүүд бол яснаа энэ анагаах ухааны хөгжилд бол маш өсрөнгөө хөгжиж ирсэн байгаа. Тэгээд бид нар одоо судлаач аливаа судлах яаж тэгэхээр чанарын хувьд дан үлийн хувьд за тэгээд одоо халдвар төвчин бол нөгөө онсет буюу тодорхой хугацаатай өрнөдөг учраас одоо тэр үйл явцыг юм ч юм уу. Тэгээд 4-5 талаас нь доор хайж судалж ийж дүгнэлтээ гаргадаг. Тэгээ энэ бас маш олон зүйлээс хамаардаг одоо бидний судалж байгаа амьтан ч юм уу бидний судалж байгаа бодис эсвэл судлаачийн өөрийн ур чадвар ч гэдэг юм ингээ олон зүйлээс хамаарал цаг хугацаа бол ерөөдөө их болдог. Тэр тусмаа дархлааны салбар. Гэхдээ одоо бол маш гайхалтай гэж хэлэхэд буруудахгүй бах. Дэлхийд маш олон лаборатори, маш олон институтууд ерөнхийдөө ингээд бүх эрүүл мэндийн асуудлуудаа хувааж аваад судалж байгаа. Гэхдээ энийг бол ерөнхийдөө нөө
төсөл дагах маягаар дэлхийд даяар ажиллаж байгаа. Тэгээд тийм коронавирусын дэвтэлтээс болоод коронавирусын судалгаа аягүй хэмжсэн. Дэлхийн бүх лабораториуд ерөөдөө сонирхож эхэлсэн, ажиллаж эхэлсэн. Одоо энэ бол үеийн хугацаанд вакцины гарах төхөж байгаа өвчин шүү дээ, тий. Гэх мэтээр одоо л ингээл дэлхийн онцөг болон бүрт нэг лаборатори дотор хүмүүс нэг өвчний нэг хэсгийг уугаад авсан л судлаа сууж байгаа л гэсэн үг л дээ. Яхаа аргагүй нөгөө сая ойлголт ер нь бүрэн ойлголт өглөө гэж бодлоо. Яагаад хүнд юм бэ гэхээр бид нар чинь гадаад орчноос бас энэ чинь хамаарна нөгөө нэг хоёр том хүчин зүйлийнх нь нэг нь гадаад орчин гэсэн чинь тий. Гэд хэлсэн чинь нэрээ хөдөө орон нутагт амьдарч байгаа хүүхдийн амьдралын маяг чинь хотынхоос бүр тас бүр шал ондоо байгаа шүү дээ. Тэгэхээр яахаа аргагүй хөдөөнөөс ирж байгаа хүүхдийн тэр дархлаа бас одоо нөгөө цаг агаарын өөрчлөлтөнд төсвөртэй байх чанар эдгээр нь хамаагүй илүү байгаад идэг. Тэгээд хот дотор амьдарч байгаа хүүхдүүдийнх шал өөр байгаад байна. Тэгээ энэ ер нь одоо энэ өөрчлөлтийг хооронд нь тийм ялгаатай байлгахгүй тулд хотын хүмүүс амьдралдаа ер нь ямар төрлийн өөрчлөлт хийх ёстой юм бэ? За чиний хэлдгээр бол яг үнэ. Дасан тогтох чадвар бол арай илүү байгаа. Яг л одоо байгалийн гэх юм уу те байгальтай байх учраас арай эртэгс уур амьсгалт тогтсож амьдарч байгаа учраас тэр талаар бол тийм байгаа. Гэхдээ одоо яг энэ өвчлөлийн хувьд ярих юм бол ярьсан эхлэх юм малария гэж тэрэн шиг ингээд хотын хүмүүс бол айгүй олон өөр төрлийн эмгэг төрөвчтэй ойрхон байдаг учраас ямар нэг юм жигээр амьдралынхаа хугацаанд ингээд нэг тусаад те идгээд тэгээд сүүлдээ ингээд зарим ханиаданд бол барагтай халуурж малуурдаг байдаг ч юм ийм давуу тал гарч байгаа. Тэнгүүд хөдөө одоо тэр хотод байгаа олон төрлийн яг л энэ яг олон эмгэг төрөвч байгаа гэж хүмүүсийн нэвтрчлэлээс болж байгаа шүү дээ. Эндээ дамжуулах нь илүү амархан ч юм. Тэнгүүд хөдөө одоо бас хайтангуу айгүй тийм аслан мэдэл хүмүүс цөөхөн басан шүү дээ. Гэхдээ тэд нэр ингээд хот ороод ирэх юм бол нөгөө эмгэг төрөвч нар хамгийн анх удаа одоо танилцж байгаа учраас одоо тийм арай хүчтэй халуурах. За энэ бол яг зөв биш. Гэхдээ ерөнхийдөө ойрхон өвдөх ч юм уу иймэрхүү юмуд ажиллагддаг. Тийм учраас яг аль альнийг нөгөөтгийнх нь амьдрал руу ойртуулах гэдэг бол юу. Гэхдээ хүн яг ийм нөгөө нэг тэнцвэрт байдлаа хадгалах юм бол ерөнхийдөө л байгаль руугаа ойрхон органик хэрэглээтэй тэгээд ийм одоо нөгөө гадны өвчин зүйл чинь бас ганцхан одоо энэ амьд биетэн одоо эмгэг төрөвчөөс гадна нийгмийн өвчин зүйл хүртэл байгаа шүү. Тэгэхээр одоо стрессгүй амьдрал, дарамтгүй амьдрал, амар тайван амьдрал, тэгээд байнгын эрүүл хоол хүнс дасгал хөдөлгөөн, за тэгээ мэдээж хүчил төрөгч гэдэг цэвэр агаар гэдэг энэ бүх зүйлээс хамаарат тийм ер нь хүн тэр тэнцвэрт байдлаа хадгалахыг ер нь байгаль руугаа л явах нь юу хотынхан бол одоо яг саяны хэлсэн зүйлийг бол амьдралтай болох боломжоор apply хийх хэрэгтэй тий. Дасгал хөдөлгөөн байн хийх тэгээд одоо нэг тоос ихтэй ганц утаач ихтэй хот өөрөө айгүй тоостой газар машины утаа энэ тийм учраас ингээд нэг амралтын өдрөөр ядаж одоо хайкинг хийдэг ч юм уу зүгээр хотод гарч мараад цэвэр агаараа авчдаг. За тэгээ үлрэлдээ тохируулаад хоол хүнсэндээ бас жоохон өөрчлөлт хийждэг тий. Авч байгаа үед одоо юу гэдэг өвөл бол хүмүүсийн одоо нэг өөх тос уурга шатаах нэг штэй. Тэгэхээр яагаад тэр адууны мах цах гэдэг чинь тийм учиртай байхгүй. Арай илүү одоо уурглаг, арай илүү өөх тослог тийм мах учраас үйл идэхлээр илүү тохирдог ч гэдэм үү те. Ийм болохоор яг хүмүүс дан үйл хийдэл айгүй анхаарах хэрэгтэй л те. Одоо энэ коронавирус гарсан нэг шалтгаан бол ерөнхийдөө дан үлийн талтай байгаа. Бид нэр одоо нөгөө хитрхи байгаль руугаа ойртон те хүний гар хүрээгүй газар ихснээс болоод гал байж идэг байсан юм төрөгчд хүний амьдралд ороод ирж байгаа ч юм уу те. Ер нь наа чи одоо нөхцөл байдал хэр байна? Япон улс хэр одоо коронавирусын нөлөөнд хэр их одоо автсан ямар арга хэмжээ авав? Чиний ажиглалтаар ер нь Нагасаки хотод ер нь одоо яг хүмүүс өөрсдийнх нь баримталж байгаа гол одоо журмууд нь юу байна? Япончууд бол ерөнхийдөө нэгтгэж амьдралаас сурсан хүмүүс учраас энэ үед бол хариуцлага маш өндөр байгаа. За тэгээд яг аль
болохоор нэг юм одоо conspiracy theorist юм уу те тэгвэл ингээд засгийн газартай итгэдэггүй хэцүү бүлэг хүмүүс байдаг. Тиймэрхүү зүйл ажиглагдсан. Анх яг 3 сард пандемик эхлэх үед болохоор паник түмний дунд паник гарсан те одоо нэг гинт сандрал нойлын цаасаа дуусгаад хүнсээ дуусгаад тийм юм болсон. Ерөнхийдөө бүхэл юмыг даваад туулсан. Гэтэ ерөнхийдөө анханасаа нэг сар орчим юу хийсэн байгаа. Total lockdown хийсэн байгаа. Үйлчлэгийн газруудыг хаагаад тэгээ гадуур онцгой бол нэг явахгүй зүгээр хичээл онлайн болоод те ингээд сар гаруй явсны дараа эхний вэйвэд аваад тэгээд тэрний дараа ч бас их хатуу хөл тарай тавиагүй. Одоо тэгээ өөртөө айгүй маск зүгтээ сайн гэх юм уу хөгжилтэйгээр хэлэхэд бол хүмүүс өөртөө угаасаа нэг юм харшил маршил ч юм уу өдөрлийн чанартай амьднаас хангах зорилгоор айгүй их маск зүүдэг ингийн үед тийм учраас одоо маск зүүх гэдэг бол энэ үйлсээ удаа асуудал биш байгаа. Ямар нэг юм би маск зүүмэргүй гэж бослоо бол хийхгүй байгаа тий. За тэгээ бүх үйлчлэгээ албан байгууллагууд бол ариутгалыг маш сайн хийж байгаа. Хаанч утсан гадаа нь одоо гараа ариутгах байгаа тий. Тэгээ хүмүүс маск зүүж байгаа. Тэгээд одоо манай хот бол харьцангуй 50 байгаа. Манай хотод одоо яг одоогоор нэг л өвчтөд байгаа. Чин кейс илрээгүй байгаа. Тийм учраас манай хот бол харьцангуй гайгүй. Гэтэл ерөөсөө одоо хүмүүс болохгүй байгаа. Анхаарлаа суулгахгүй байгаа. Том хотуудаар бол одоо 3 дахь wave нь эхэлсэн. Ерөнхийдөө өдөрт бол нэлээд 3 оронтой таатай байгаа учраас тэрүүгээр бол арай анхаарал илүү чанга байгаа гэж бодож байна. Гэхдээ өөрөө яг байхгүй болохоор мэдхгүй бас мэдээ үзэж юмжиг байна. Хот хоорондын зорч хөдөлгөөнийг бол хориг байгаа юу? Тэр нислэгүүд асуудал байгаа. Сая яг 3 дахь wave-с болоод зарим аяллуудыг цуцлсан. Олон тоогоор захиалгдсан аяллуудыг цуцлсан ч юм уу тийм юмнууд бол болсон байна. Ирэх жил олимп болно гэдэг хүлээлттэй байгаа. Тэгээд ер нь бол одоо Японы засгийн газраас нөгөө олимпо хүлээж авдгаараа аав нь 8 сард эхлүүлнэ л гэсэн байгаа бах та. Тэр талаар сураг ажиг сонсов. Нэг сонсоод гэхдээ нилээдийн сарын өмнө таних нь ер нь бол тэгчээд асар их мөнгө өгсөн чи хэмээл л байгаа юм. Гэхдээ 21 онд тийм олон хүн цуглуулсан арга хэмжээ болно гэдэгт би бол эргэлзээтэй байна. Одоо вакцин айгүй ойртсон байгаа. Гэтэл хүмүүсийн зан үйл өөрөө ямар үлээ. Хүмүүсийн хариуцлага ямар үлээ тийм болохоор за яг одоо Тайван ч гэдэм үү Шинзиланд, Хятад, Япон, Солонгос гээд одоо эдгээр орнуудын авж байгаа арга хэмжээ бол маш сайн байгаа учраас эдгээр орнууд илтгэх зүйл болохыг бол үгүйсэхгүй. Сая Тайван чинь юу боллоо шүү дээ. Ultra Music Festival. Тэгэхээр энийг бол үгүйсэхгүй. Гэхдээ Японд ямар байх юм мэдэхгүй. Америкт бол бүр л болохгүй байх гэж бодож байна. Тэгээ энд жишээ нь үдгчтэй их ингэж байгаа. Би бол гайхчихсан. Харин тий. Одоо тэгээд эхлэн гээд шийдвэрээ гаргацсан байдаг. Ер нь бол олон нийтийг хамарсан үйл хийх гэж байгаа бол мэдээж нөгөө хүмүүсийн чиний хэлж байгаа зан үйл нь тэгээд нөгөө нэг дисциплин биш үү? Яг нөгөө яг дүрмээ дагдаг тийм л байх юм бол бас халдвар тарахгүй байж болохоор байгаа байхгүй тий. Тэгээд чи 17 оноос хойш одоо 3 дахь жилдээ 4 дахь жил рүүгээ орох гэж байна шүү дээ Японд очиод. Тэгээд чи яг одоо нөгөө манай Азчуудын хувьд ер нь магадгүй дэлхий дээр хамгийн дүрм журмыг сахидаг магадгүй зүгээр хитрхи дүрм журмлаг улс гэвэл Японыг хэлэх байх л та. Тэгээ Монголоос Японд руу очиж ингээд амьдарч эхлэх одоо ихэнх үед чинь тулж исэн асуудлууд юу байв? Ер нь ийм соёлын ялгаа хэр их одоо туулав? Cultural shock тулсан. Миний хувьд дээр яаж гарсан бэ гэхээр ер нь жоохон self esteem унсан. Тэгээд бас жоохон нэлээд хугацааны дараа анзаарсан. Яг гэвэл би энэ ирээд одоо зүгээр цаашин сурагч болсон. Би нөгөө клиникаас одоо нөгөө судалгаа руу оронгууд бас айгүй олон арга байсан гэдэг маш олон юмд би шинээр суралцсан л та. Тэгэнгүүт бас мэдгүй чадахгүй тэгээд ийм rookie mistake-нүүд их гаргаад ирэнгүүт яг тэрнээсээ болоод дараа нь тэрэн дээрээ жоохон self esteem унаа те. Ингээд амар ихтэй ингэж сорморно гэж ирснэ чи ингээд ийм юм дээр алдаад гэдэг нэг хүн чинь өөртөө жижигхэн байдал хийдэг ч те. Тийм юмнаас яг миний хувьд culture shock бол нэг жижигхэн self esteem уналтаа гарч ирсэн. За яг хамгийн тавж туулж байна.
Одоо бол ерөнхийдөө баг завгүй л байгаа та. Одоо яг сүүл рүүгээ юмаа гартаа оруулаад ирэнгүүт хүн яг хамгийн сонирхолтой хэсгүүдийг олж харж эхэлт юм байлээ. Эхлээд бол бүх юм таск байгаа шүү дээ. Яг хийх ёстой, сурах ёстой, чадах ёстой гэдэг таскын донд явж байгаад дараа нь энэ таскуудаар яг үүндээ би юуг хийх гээд ямар үр дүн үлээгээд байгаа гэдгийг нэг ингээд замаа клир болгочингууд сонирхолтой болоод ирд юм байлээ. Тэгэхээр нөгөө нэг юмнууд маань ерөөхдөө арилаад одоо тэгээд яг thanks to social media гэдэг технологийн ачаар би бас зөв хэрэгтэй сонсох хэрэгтэй юмнуудаа тухай үед нь бас сонсоод явчихжсэн л та. Хэрэгтэй хүмүүсээ. Тэгэд манай найзууд донд одоо юу гэдэг нэг тавчнаар ухаантай хүнээс зөвлөгөө сонсох чаа сая жоох тийм юм билээ. Яг ингээд нэг хүн чинь бас сая ингээд нэг эмормор санагдсан шүү дээ. Тэр үед ингээд яг айгүй оновчтой ганцхан өгүүлбэр хэлсэн. Тэнгүүт баг ууц чи жоохон яачаач цуг эморчээч дээ. Тэгмээрч юм. Тийм тэгээд ер нь бол найз гэр бүлийнхнийхээ дэмжлэгээр бол бас их тийм их бишээ. Яг гадаад сурж байгаа оюутнууд ингээд нэг өөрөө сүлд анзаахаа болсон хүмүүс эмо байл гэдэг чинь гадаад зургууд гэдэг. Гэхдээ ерөнхийдөө бол амар growth ажиглагддаг иймэрхүү юмнуудын дараа амар их growth тэгээд self reflection бас их явдаг. Тэгээд сүүлийн үед ерөнхийдөө би жоохон social media-аас татгалзах тал руугаа хичээгээл юм. Гэхдээ бас яг бүр үнэхээр habit болчих. Application limit хийх юм уу те notification унтраахаас ахуулаад яг тэгвэл би өөрөө ингээд бас давхар судлаад байсан чинь бид нэр допамины боолнууд болчих. Допамин гэдэг бол гормон байгаа. Тэгээд одоо бидний одоо Холливуудын амар лаг кинонууд юм уу те. Тэгэл ингээд social media руу оронгууд ингээд тэдэн лайк ирлээ, тэр зүрх дарлаа, тэр юм дээр таглалаа гэдэг ингээд жижигхэн допамин ялгаруулад идэг. Тэнгүүд хүн ингээд нөө байнга ялгаруулахын донтолтонд орчдөг. Тэгэл ерөөсөө ингээд бодол санаа дахиад notification харах гад. Тэгээ хамгийн өрөвдөлтөө нь болохоор допаминийг ингээд хүсэж байгаа шүү. Тэгээд нөө зураг хийгээд хүссэн лайк авчлаа. Тэнгүүд тэр яг үйл явц болохын өмнөхөөсөө илүү ихээр хоосордог байгаа байхгүй. Үүний хэрэгцээ. Тэнгүүд ингээд дараагийнх тэр улам их хэдэж ирнэ. Тэгээ энэ байдлаар ингээд бид нэг мэдхэд допамины боол болчихсон байж байгаа юм байна. Кино бидний үзэж байгаа киноч тэр мэдээ яагаад байнга юм муухай мэдээ явуулдаг байгаа юм те. Негатив мэдээ явуулаад ингээд хүмүүсийн тархийг яагаад. Ерөөсөө цаад зорилго нь зургатанд уярах шүү дээ. Тэрнтэй адилхан сошиал медиа яг тийм. Бид нэр ингээд байнгын дэлгэцээ шалгаж ивэл дундуур нь олон зар явуулах боломжтой гэсэн үг шүү дээ. Тэгэл бид нарыг ерөөсөө дэлгэцтэй нь уяхын тулд бүх алгоритм ажиллаад байгаа юм л да. Тийм учраас тэр гинжнээс малтархын тулд одоо notification унтраах гэдэг юмнаас эхлээд явж байна. Тэнгүүч нөө хайпд болсон орж халгадаг балаа юм руу орд юм байлээ. Яалч аргагүй. Нэг л мэдхэд орцсон. Тий. Анх Японд ирээл нөгөө лабораторид одоо вибратор дуурах одоо жоохон эвгүй болж эхлэв. Ер нь бол утасны notification гэдэг юм уу нэг нэг тоохоо болоод үзчихсэн. Одоо бол бүр ингээд харахгүй болох тал руу ажиллаж эхэлсэн юм да. Тэгээд чи өөрөө одоо нэгэнт анагаахын чиглэлээр сурцсан докторантурт явж байгаа хүн өөрийнхөө яг хувийн биеийн дархлааг одоо зөв хэм хэмжээнд нь байлгахын тулд ямар зүйл хийж гэн хоол ундандаа ер нь яг хэрхэн анхаарч наа чи мэдээж нөгөө бидний хэрэгэлдэг хоол хүнснээс бас шал ондоо хоол хүнс хэрэгэлдэг ард түмэн шүү дээ. Тийм. Хоол хүнсэн дээр би бас нэг тийм бахархмаар бол байхгүй байгаа. Ягаад гэвэл цаг зав тогтмол байж чадахгүй. Яг орой хоолыг бол тогтмол хийж чадахгүй учраас ядаж билээ хоолыг гэхдээ яг тогтмол цагаар идчихэж байгаа. Тэгээд ер нь бол цагаар хоолж байгаа. Тэгээд хавар намартаа бол жоохон гүдэг. Япончууд амар гүдэг атом учраас дагаад гүдэг болт юм билээ ялчгүй. Тэгээд гүдэг байж байгаа одоо жоохон сэрүү ороод болцсон байна. Дундаа бол ерөнхийдөө устаа айгүй ойрхон байхыг хичээдэг. Манай болох айгүй олон гоё бийцтэй. Тийм болохоор нэг дундаа сайн Д витамина нөөцлж аваад тэгээд ер нь бол тийм стрессгүй байх гэдэг дээр одоо гол ажил явна. Бусдын бол яагаад гэвэл daily life-аараа авчиж байгаа учраас тийм хоолн дээр бол жоохон сөөсөө байгаа. Окей. Манай сургууль кафетериэтэй
тэрнээс аваад идчихэж байгаа. Аха. Амралтын өдрөөр л өөртөө нэг хэвлэл хийх юм да. Окей. Чөлөө цагаараа өөрөө идсэн хаалч бас. Чөлөө цагаараа юу хийж гин? Кино үзэж гин үү? Ер нь бол одоо оюутан байх үеийн чөлөөт цаг миний санаж байгаагаар бол биднийх бол эрүүл байх тухайд ерөөсөн анхаардаггүй байсан. Тэгээ манайх чи спортын сургууль байсан учраас хичээл нь өөрөө эрүүл байх чиглэлсэн байдаг ус учраас нөгөө яг өөрсдийгөө хордуулах зүйлдэл хамгийн их цаг зав агаар нөгөө шүн оройт нь арх пив уун тэгээд бүжиглэн шоуд нь үүр цайтал нөгөө нэг болонд очиод бөөнөрөө дуулж хуурдаж бүжиглэж суун тэгэл оюутны амьдрал гэхэлэр хамгийн жаргалтай өдрүүд тэнд өнгөрсөн юм шиг санагддаг. Тэгээ нөгөө би чи угаасаа expiry date гэдэг шүү дээ. Энд чинь дуус хугацаатай. Тэгээ яг гой байгаа дээр нь сайн хэрэглээд авъя гэдэг угаасаа тийм философитой явж ирсэн. Одоо наа чи юу хэрхэн амьдарч байна? Нэг гадуур бол гарч явж маад байх юм байхгүй. Манай энд цөөхөн монголчуудтай тэгээд таньдаг гадаадууд маань хэрчлэнэ scholar буюу дандаа л энэ судалгааны ч юм уу тийм хүмүүс байгаа ч бүгдээрээ л завгүй. Гэтэ яг энэ лайфстайл гайгүй хурдан давсан л та. Тэгээд тэндээ жоохон адапт хийгээд ютубер болсон. Тэгээд ютубер болсон шалтгаан нь бас ахаад өвөн жоохон алсын хараа байгаа гэхдээ одоохондоо нэг реакшн видеоноос зүртэй хитэж чадахгүй. Тэрнээс илүү цаг зарцуулж чадахгүй. Гэтэ яг одоо контентоо сайжруулах гал яг энэ одоо энэ өөрийнхөө яг хийж байгаа эрүүл мэндтэй холбоотой тий. Тэгээд тусмаа ментал хэлтэй холбоотой контентууд хийх зорилго тавьчихвал шилжих байж байна. Супер. Одоо угаасаа яг нэг манайханд энэ төрлийн мэдээлэл бас л нөгөө хөгжиж яваа орн болохоор орж ирдэг хугацаа нь нэлээ хожуу байгаад байдаг. Тэгээд манайхан эрүүл мэндийн зөвлөгөө мэдээлэлтэй яг нэг тогтмол мэдээлэл явуулдаг тийм сувгууд нь их цөөх юм байлээ. Яг юугаар харах юм бол YouTube, сошиал медиа дээр үнэгүй учраас хийх хүмүүсийн тооч бага байдаг бахалта. Тэгээд нөгөө хамгийн гол юм ч одоо бизнес модель нь шүү дээ. Энэ яг сошиал дээр иймэрхүү зүйл нийлүүлж байгаа хүмүүс нь үзэлт нь бага байна. Эргээд нөгөө орлого нь бага байх учраас удаан хугацаанд үргэлжлэх үгүй юу гэдэг. Тэгээд би чамайг сая яриан донд айгу чухал юм хүнсэнд би хувьдаа маш их баяртай байна. Юу гэхээр нэг талаараа бид нар сошиал медиагаар дамжуулж хүмүүст мэдээлэл өгөх гэдэг. Нөгөө талаа бид нар буруу хэрэглэн дундуур нь одоо энэ зөв юм а гэдгийг хэлэх гээд байдаг. Тэгэхээр одоо та энийг үзэж байгаад эндээс гараа яваа гэдэг үг болохоор айгүй хэцүү байгаа шүү дээ. Тэгэхээр энийг үзэж дуусангуудаа гараа яваа. Учир нь та бол одоо энэ сошиал медиад ингээ барьцаалагдсан байна. Тэнд нэг бүх юмд усыг хэтрүүлэн хэрэглэхэд хүртэл одоо хүн амиа алдах боломжтой те. Тэгэхээр тэнд нэг алтан дундаж яг нэг гой зөв хэрэглээг нь олчих юм бол энд чинь сайн тал зөндөө байгаа шүү дээ те. Тэгээд энэ ментал хэлт чинь гадаад дотоод орчны тэмцэртэй баланс бүх юмдээ байгаль өөрөө баланстай тогтдог болохоор. Тэгэхээр ментал хэлт гэдэг яг энэ сэдв бол бас амар гүн гүнзгий судлагтаад монгол хүнд монгол хэлээр нь хүргэх тийм шаардлага бол дэндүү одоо тулцсан байгаа л та. Тэгээ энэ рүүгээ хурдан ороорой гэж зөвлөмөр байна. Баярлалаа. Тэгээд хичээнэ. Тэгээд ментал хэлт өөрөө одоо гадаад байгаа наачиг оюутнуудын хамгийн их тулгардаг юм бол одоо нойргууд л байгаа. Энэ хамгийн түрүүнд одоо олж авсан шиг анзаарсан зүйл бол нойргууд бол залуу хүмүүсийн хувьд маш том зүйл болчихжээ. Нойргуудтай хүмүүс нэгдүгээр их байна, хоёрдугаар энийг яаж засах мэдэхгүй байна. Тэгээд энэ бас тийм амархан засагдахгүй. Одоо юу гэх юм. Дороо ижний хүнээс 2 км-оос 1 сарын нэг юм дасгал хөдөлгөөн хийж байгаа тийм сургууль ингээд наазах нь тийм юмар ихэлдэг учраас хүн болгоод одоо ялангуяа сурж байгаа оюутнууд бас хичээлээс гадуур ажил хийж ивэл тэгж хүснээр унтаад иж чадахгүй ч юм уу те. Тэгээд энэ бүхэнд нэг жижигхэн зохицуулга хийх зөвлөмж бэлддэг ч юм уу иймэрхүү юмнууд л санаалал яваад энэ. Тэгээд яг түрүүний чиний хэлдгээр яг юугүй хөрөнгө оруулалтгүй салбар гэдэг өөр аягүй хэцүү юм л да. Тэгээд альва юмыг хэрэг үр дүнгийн үзмээр бол бизнес л болох хэрэгтэй юм шиг байна. Харин тий. Ер нь бол яг одоо гол чаленж нь л тэр юм шиг байлээ. Тэгээд чи нэгэнтээ одоо нэг
дархлааны тухай тий одоо малариатай хэрхэн тэмцэхүй талаар докторийн зэрэг хамгаалахгаа явж байгаа. Ер нь бол манад анагаахын салбарт сураад төгсдөг хүнийх нь тоо хүн амтай нь харьцуулахад ер нь хэр хангалттай гэж үздэг юм бэ? Та нарт анагаахт байх чинь тийм юу ордгоо яг нөгөө нэг одоо социологийн хичээл дээр үздэг шиг тийм яг демографик судалгаан дээр биднэрт одоо эмчнэрийн тоо бол төдий чинээ байх юм бол яг энэ үед боломжтой юм. Ирээдүйд нөгөө би яг нөгөө өвчний прогнозыг би бол мэдэхгүй л дээ. Гэтэ сая нөгөө нэг сүүлд юг харсан чиний Instagram дээр байсан 2 стори хамгийн сүүлийн юм байна уу? Хамгийн сүүлээс өмнөх нэг стори байсан. Хараагүй үнийг одоо хараатай болгох шийдлийг шинжлэх ухаан олж байгаа гэдгийг Unilad дээр гарсан байсан юу чи сторинд оролцсон шүү дээ. Гэх мэтчлэн одоо нөгөө анагаахын салбарт гарч байгаа ололт амжилт буюу асуудлыг бүрэн гүйцэд шийдчихэж байгаа одоо энэ шийдлүүд нь олон байх тусам эмчнэрийн тоо багасах ёстой ч юм уу мэдэхгүй те. Энэ дээр ер нь яг ямар судалгаа гэдэг юм бол манад миний одоо ингээ ажиглаж байгаагаар манад ер нь бол их цөөхөн эмчнэр байгаад байгаа юм шиг санагддаг байхгүй юу. Нийт одоо 21 аймаг болон Улаанбаатар хотод байгаа эмнэлэг болон өвчтөө хүмүүсийн тоог за тэгээ гэмтэл дээр очих юм бол бурхан. Тэгэл манай тогтолцооны лалдаалтай манай салбарын энэ асуудлуудыг бол одоо зүрхээ шимшигдэл мэдэрч яваа. Тэгээд яг тийм чиний асуусан шиг судалгаа бол байхгүй. Яг төгсөлтийн нэг яг хувь байсан. Гэхдээ одоо яг хэмжээр төгсөөд эмийн компанид ажиллахыг одоо яг мэргэжлэрээ ажиллаж байгаа гэж үлээн зөвшөөрөх үү? Одоо юу гэж эсвэл бизнес тал руугаа орчвол яах вэ гэдэг юм болохоор бас судалгааны үр дүн нь барьцгүй л дээ. Гэхдээ асуудал арай дэндүү их байгаа. Тэгээ хамгийн гол нь одоо монголчин аль салбарт нэг жоохон явж явангууд улс төр ороод зааварчдаг нэг юм байгаа шүү дээ. Тэрнээсээ болоод бас шатандаа гарах асуудлууд байгаа. Гэхдээ ерөнхийдөө эмчнэрийн тоог би багтаж байгаа гэж бодохгүй байна. I think it's enough. Гол нь хөдөө орон нутг руу явж ажиллах эмчнэр хань хүрэлцээгүй байгаа гэж бодчих. Тэгээд манайх ч нөгөө нэг яадгүй юм уу? Ангаах шууд төгсөөд ирэнгуут нь хуваарлаад газар заагаад тийш явж тэдэн жил амьдэр гэдэг тийм тогтолцоо байхгүй. Өмнө тийм байсан. Одоо социализмын төлөвлөөр л нэг тийм байж байгаа. Тэгээд дартал гараад байсан баг. Тэгэхээр хөдөө очиж ажиллахыг хүсэх эмч юусоо байхгүй сте угаасаа. Хотод амьдарч байгаа ч тий. Зүгээр тухайн газараасаа ирж сурчаад буцах хүмүүс бол байж болох байх. Тийм. Тэд нар бол тийм буцаад нутагтаа очиад ажилладаг оюутнууд бол зөндөө байгаа. Яг хотоос хөдөө яг мессийн эмч чинь бас айгүй уцамд туулдаг ш. Тэнгүүд мессийн эмчнэр жишээ нь 2 жил дадлага хийхдээ сум дундын эмнэлэг ч юм уу те аймгийн эмнэлэг рүү явах тохиолдлууд байгаа. Тэрнээс бүр багийн те аль сумын эмч хийхин тулд тухайн нутгийн хүмүүс л хэрэгчлэн болдог. Гэтэ яг бас сэтгэлтэй те тийм газар зөрөөд ажилладаг эмчнэр байхгүй биш бол тоотой байгаа. Гэтэ харьцангуй одоо юу гэдэг одоо нөгөө нэг хот өдөөгийн амьдралын ялгаа маань айгүй хол байгаа учраас альч ганц эмч гэлтгүй ер нь ямар ч салбарын хүн тэр болгон хөдөө яваад ажиллаад байхыг хүсэхгүй байгаа хэл та. Яг зөв. Чи ер нь цаашдаа төгсөөд яах гэж байна? Хаана очиж ажиллах гэж байна? Юу ямар зүйл төлөвлөж байна? Одоо чи хизээ төгсгүүлээ нэрээ? Одоо эх жилдээ багтааж төгсөн дөө. 21 он. Тэгээд би нас бодчихлаа. Зүрх яг уу тэгээд нэг Монголын community руу яваад ах юм аа. Чид нэг би ч одоо тестд гадаад сурсан шүү дээ. Тийм болохоор эргээд очиод нэг contribution хийчмээр байна. Эрүүл мэндийн салбарт аль чиглэлээр ч гэсэн яг одоо алдар төвчийн талаас байж болж юм. Одоо эсвэл клиникл талаас байж болж юм. Тэг ерөнхийдөө зүрх тийш байна. Гэхдээ яг уу ахаад надад бас нэмж боловсрах орон дээр байх тул байгаа. Тийм учраас үргэлжлүүлээд гадаад ажиллах өөр газар надаас ямар санал тавих нь ямар боломж ирэх нь те. Тэрмээр бүгдийг л бодолцож үзэн л те. Тийм болохоор яг одоо бас би шууд тийг нэг ингэж хэлэх жоохон ихтэй байна л да. Зөв.
За бид нэр тэгвэл дархлааг сайжруулахын тулд зүгээр зах зээл дээр худалдаалагдж байгаа бүтээгдэхүүнүүдийг худалдаж авч идэж уугаад бол дархлааг шууд сайжруулна гэж байхгүй байна. За энийг хэрэглээл та дархлаагаа өсгөөд энэ ханиадны үйлрэл дархлаагаа сайн байлга гэдэг тийм пропаганда ийм нэг реклам сурчлаганд итгэх болвол буруу юм байна. Харин одоо яг дархлааг одоо сайжруулдаг юу байна? Одоо таны өгөх зөвлөмж юу вэ те? Яг энэ авч хэрэглэх гэсэн зөвлөмж биш л дээ би буруугаар ойлгосоо. Зүгээр яг хүмүүс нөгөө нэг anti-vaxxers буюу вакцинд итгэдэггүй хүмүүс маш олох төлөвтэй байгаа учраас дархлааг дэмжих хамгийн шилдэг арга бол энэ вакцин гэж хэлж буруутахгүй бах. За би бас яг стил энэ салбараа сурагч учраас алдаа мадагтай юм ярьсан байж магадгүй нэвтрүүлгийн турштай дэгдэмтэн багш нар маань бас сонсвол ойлгох гэж байна. Гэхдээ вакциныг тэгэлж буруутахгүй бах. Яагаад гэвэл миний төрөөс нөгөө олдмол дархлааг суулгаж өгдөг вакцин. Вакцин маань дотор 3 төрөл байгаа. 1-р, 2-р, 3-р гэх. 1-р энэ болоход тухайн халдвар үүсгэж одоо эмгэг төрөгчөө халдваргүйжүүлээд өөрийгөө үржүүлэх чадваргүй болгоод хоруу чанарын арилгаач гэх юм уу те. Ямар ч хэсэг хүнд хортой чанарыг нь арилгаж хагаад хүний биед хийчдэг. Тэнгүүд нөгөө нэг архивын маань тэмдэглэж аваад дараагийн удаа өөрийгөө хамгаалдаг. За тэгээд 2-р генерашны вакцин болохоор зөвхөн тэрний эмгэг төрөгч дотор нэг уурга байдаг байхгүй өөрийг нь таниулдаг. Одоо онцгой царай шиг гэх юм уу. Тэрийг нь аваад бий хийдэг. Тэнгүүд тэрийг нь таньдаг. Гэтэ энэ хоёр бол хайцсангуй ингээд нэг судалгаа шинээр хийх мэх хугацааны урт учраас жоох хугацаа шаарддаг. Гэхдээ одоо манай дэлхийд бол маш олон өвчний бүрэн насан туршаар нь одоо дархлаас болгодог вакцинууд бол нэлээд байгаа тийм амжилттай болсон тохиолдлууд зөнд байгаа. 3-р генерашн болохоор зөвхөн мэдээллийг нь аваад нөгөө эмгэг үүсгэх. Тэр мэдээллийг өөрийнхөө бие таниулчингууд энэ нь болохоор яг хайцсангуй хурдан гардаг төрлийн вакцин л та. Тэгээ энэ 3 төрлөөр хүн одоо нөгөө гадны биетэй цээжлээд авчих юм бол энэс хамгаалагдана гэсэн үг. Одоо тийм учраас бид нэр хүүхдийг төрөнгүүт нь товлолт вакцинууд хийдэг тийм. Вакцин гэдэг бол одоо таны яг дархлааг хүчтэй Avengers шиг байлгах хамгийн чухал юм шүү гэдгийг би хэлэх гээд орхитуулсан байна. Окей. Тэрнээс яг бүтээгдэхүүн яг шууд аваад бүтээгдэхүүн бол одоохондоо амжилттай алга. За, эрүүл мэндийн сайд санжаад орж маань эрүүл мэндийн сайд болцсон байж гэж одоо төсөөлөе. Яг одоо нөгөө эрүүл мэндийн яамны сайд шүү. За тэгээд ерөнхий сайд чамаас сууж байна. За ингээд манай урд хойд хөрш хоёр ийм нэртэй ковид юу вэ хятадын нэг вакцин, Оросынх нь Спутник 5 гэдэг нэртэй вакцин байна. За тэгээд манай 3 дахь хөрш Америк нэгдсэн улс бол одоо энэ Pfizer-ийн вакциныг хэрэглэнэ гинэ. Одоо энэ гурван алийг нь хэрэглэх вэ гэж чамаас асуувал чи алийг нь сонгох гэж хэлэх үү? Амар асуулт. Ямар амар асуулт. Гурвангийн судалж үзэх хэрэгтэй гэж бодож байна. Би бол одоо түрүү нөгөө хэлсэн судлаач зангаараа шин чанарын бүтцийн тэгээд заавал вакцин дээр заавал. Тэгээд гол нөгөө үр дүнгийн тэгээд аж мөсөгийн гэдэг энэ бүх судалгаанууд нь маш сайн танилцж үзнэ. Тэгээд бас тийм багтаач байх болов уу гэж бодож байна. Тийм мэдээж тийм шүү дээ. Ерөнхий сайдтай тэгээ хэлсэн чинь би чамааг судалгээд явуулаагүй юм уу гэдэг орлоо шүү дээ. Тийм маш сайн судалж энэ сонголтыг хийн. Окей. За ямар ч лээсэн бид нэр тун удахгүй энэ вакциныг хийх юм шиг үлээ. Төрүүлж вакцинд хамрагдах 30 орны нэг болсон байсан уу юу? Тийм байсан тийм. Манай сая дотоодоо алдаг бол бүр л лист авах байсан байж магадгүй. Хүмүүс энэ коронавига жоохон underestimate буюу дутуу үнэлээд байгаа. Тэр нь болохоор ягаад гэвэл өмнөх одоо юу гэдгийг SARS яхаа одоо халдвараас үхэх магадлал нь бага болохоор ч юм уу тий. Тэгээд бас нөгөө шинж тэмдэггүй өнгөж болоод байгаа. Тэгээ нэг ойр хад нөхөн өвдөхгүй болохоор ч юм уу жоохон буруу ойлголттой явах шиг байна. Тэгээд та тусаад итгэлээ гэж бодъё. Одоо ерөнхийдөө 3 сар дөнгөж гарч ирснийг бодвол эмчилгээ бол арай үр дүнтэй болцсон байгаа. За тусаад итгэлээ гэж бодоход нөлөөлөх зүйлүүд бас аюул их байгаа. Одоо таны бие ялангуяа уушиг амьсгалын замд гарах аюул том одоо юу гэдэг те эргэшгүй өөрчлөлтүүд ч юм уу те. Ичнээ идэгсэн ч гэсэн бас ингээд нөгөө шиг юм уу эсвэл
life expectancy, lifespan буурсан ч бас судалгаанууд байгаа юм байлээ. Одоо бол яг нөгөө корона туссан хэр удаа амьдрахыг цаг хугацаанд үзэх боломжгүй учраас яг тийж хийж чадахгүй. Гэхдээ судлаачдын үзэж байгаа бол дараа 1-9 жил хүний нас буурна гэж хэлээ. Корона туссан юм бол. Биш мэтчлэн одоо энэ хүүвч маань янз бүрийн үр дагавартай байгаа. Тэгээ хамгийн гол нь хүмүүс хариуцлахгүй байдлаасаа болоод та өөрөө тусад өгөхгүй гэж болно. Гэхдээ энэ дийлэхгүй хүнд халдаах аюул хамгийн өндөр гэдгийг бас хүмүүс ойлгох хэрэгтэй баг. Тэгэл өдөр болгон коронавирусын талаар нэг шинэ юм мэддэж байна да баг. Өнөөдөр гэхэд одоо шинэ системд нэмэгдсэн байх жишээтэй. Өчтөр нөгөө бэлгийн чадах буурна гэсэн үү? Тэгээ ихтэйчүүд тийм шинж чанар бас илүүж эхэлсэн юм байлээ. Тэр яг хөө ерөнхийдөө нөгөө нэг мэдрэлийн үйл ажиллагаа нөлөөлж ийм бол гэсэн үг л дээ. Их үедээ нөгөө нэг амтлах үнэлэх чадвар алга болоод байна гэдэг чийсэн. Одоо тэрэн дээр нэмэгдээл бэлгийн чадах нь нөлөөлж эхэлж байгаа юм шиг. Тэгээ ирчүүд илүү их юу яах вэ? Одоо илүү сэрэмжлэн нэстэй тий. Тэгээ хэлчихвэл тэгэл бүх юм. Хөөе нөгөөх чинь босгоо ойлно гэж юм шиг бол бүгд маск үстэй. За. Гэрээсээ гарахгүй тий. Гэрээсээ гарахгүй тий. Яа наад мэдээллийг чинь л ер нь яг өдөр түргэн хүргэх хэрэгтэй юм шүү. Тэр нөгөө TED Talk-ийн TED Education гэдэг тэр нөгөө сувг дээр энэ дархлааны тухай нэг видео хийсэн байсан. Тэгээд тэрэн дээр авж байгаа жишээ зүгээр хүнийг нэг шумуул хаацсны дараа арьсан дээр нь гөвдрүү үүсдэг шүү дээ. Тэр хүртэл одоо хүний дархлаа хэрхэн тэр шумуулны авчирч таны арьсан дээр бий болгосон тэр одоо нөгөө угаасаа хушууга хийхийн тулд уруулд орсон юм байл л шүү дээ хүний арьс чинь. Тэгээ яг тэрэн дээр гөвдрөө ирж томорж байгаа бол таны дархлаа чинь энд бас ажиллаж байгаа гэж үзэх ёстой гэж тайлбарласан байсан. Бид нар ерөөсөө энийг бол шумуул хазаал цусын сороол зүгээр л одоо тэрэнд ийм юу үүсэж байгаа юм. Түүнээс миний би өөрийгөө хамгаалахын тулд тэнд гөвдрөө үүсэж байгаа юм гэж ерөөсөө бодоагүй байсан байхгүй тий. Тийм нөгөө нэг арьсанд гэмтэл үүсчингүүд шууд тэнд юу коагуляци явагдаад усны бүлэг үүсээ тий. Чи тийм үү. Ер нь тэгэхээр энэ халдвар авах гол шалтгаанууд нэг бол хүний бие чи ерөнхийдөө гэмтэж бэртээгүй тий. Дай гарцаагүй бол гадны бие тийм амархан орохгүй байхгүй. Манай нэгдүгээр шатны хамгаалч хүний арьс байхгүй. Тэгээ яг зарим салтаар ч юм уу нүд мөдний одоо салтнаас жоохон гэмтэл мэддэг байвал тэднэрээр бас орж болно. Гэхдээ ерөнхийдөө энгийн нөхцөлд бол гэмтэхгүй юм байна. Тэгээд нөгөө одоо бид нэр хүмүүс ихвчлэн ингэж ойлгодог баха. Ханаад түрээд нус гойжонгот одоо энэ нус нь болохоор одоо нэг ханаадны гаргаад байгаа одоо ялгаруулад байгаа юм тий. Бид орсон бактери маань нэг юм хостой юм л гараад байна гэж бодсон юм шиг. Яг үүндээ хүн одоо ингээд найтаагаад одоо нус гойжоод халуураад энэ бол сайн ажиллаж байгаагийн үр дүн. Тэмцэж байна гэсэн үг. Энэ бол дайны утаа гэсэн үг. Тэнгууд хүн тэр нуснаасаа шижиглээд аль бол хурдан нусгүй болъё гэж бодоод байдаг. Гэтэл тэр нус гарч байгаа маань өөрийнх нь одоо зөв сигнал авах нь шүү дээ. Одоо ханиаданд дуудаг юмнууд чинь хүмүүс шинж тэмдгээ тогсоох зорилгоор уудаг байхгүй толгой дотроо төсөөлж байгаа нь бол одоо энэ ханиад гэдэг бол нус тий. Ханиад гэдэг бол одоо энэ даваа ногоо юм аа. Энийг л боловчвол би идчихлээ гэдэг яг үнэ. Тэнгүүд нөгөө миний хэлсэн төрөлхийн дархлаа маань аль хэдийн тулдаад эхэлсэн. Тэнгүүтээ ерөнхийдөө бол нэг 3-аас 4 дээдлэн 3-4 өдрийн дараагаар ерөнхийдөө энэгүй байсан ч гэсэн хүн өөрөө тэгээд даваа гараад ирдэг ш. Тэгэхээр нэг эхэлсэн шинж тэмдэгний дараа ууж байгаа юм бол яг нэг 1-2 өдрөөр нааш татна гэх ерөнхийдөө таны өөрийн бие чинь сайн ажиллаад дуусаагаал гэж хэлэхэд бол өөрөхгүй байна. Окей. За би ерөнхийдөө бол хүсчихсэн зүйлсээ сонслоо. Тэгээд мэдээж чамаг одоо нөгөө анх яриулъя гэж хүсчихсэн гол шалтгаан бол яг энэ нөгөө нэг сэдвэр докторийн зэрэг хамгаалахгаас сурч байгаа. Тэгээд дээрэс нь бакалавра хийцэн. Тэгээд залуу хүн байна. Тэгээд би бас угаасаа энийг залуучуудыг үзээсэй гэж хүсэж байгаа. Тэгээд нас нь явцсан хөсөрцөн хүмүүс чинь бол хүнээс үг сонсгоо байцсан байдаг юм байлээ. Тэгээд явжлээсээ гэсэн залуу хүмүүсээ сонсоод авах гээх ухаанаар хандаад саяны хэлсэн гол нь баланс. Тэгээд энэ дотор зөвчөн байгаа буруу ч юм яригдсан байж таараа. Тэгээд юм ч угаасаа байнга л хоёр талтай байдаг юм чи. Тэгээд цаг гаргасан маш их баярлаа.
Тэгээ чамайг тэнд ингэж сурж байгаад би бол баярлж байгаа шүү. Баярлалаа, урьж оролцуулсан баярлалаа. Би тэр нөөний жоохон сүүлийн ютубер гэдгээрээ жоохон хүн амтын төсөөлөд байдаг болохоор бас яг ийм сэдвэр өөрчлөлт амар ер нь бол баяртай байсан. Тийм миний одоо бүх цаг зав зөвлөж байгаа юмны шинэ эдэлж байгаа учраас энэ талаараа бас ярьсандаа таатай байна. Тэгээ ярьж байхдаа бас өөрийн стил студент гэдгийг ойлгоод явж байна. Окей, угаасаа сурах ёстой гэдгийг л ойлгоцсон байвал тэгэл сурчдیں гэсэн чинь хүн чинь. Тэгэхгүй байгаа мэдээлэлтэй тэгээд би угаасаа мэдж байгаа гэд байх юм бол юм сурахгүй гэж. Тэгээд амжилт хүсье. Угаасаа олон жил сурах юу юм байна? Бодолтой байгаа юм байна. Тэгээд бити зөксөрөө. Тэгээд ямарваа нэгэн хэрэгтэй зүйл гарах юм бол бид нартай холбогдоорой, надтай холбогдоорой. Тэгээ эндээс бид нэр чадах ятгаар туслах болно. Тэгээд stay safe. Окей. Гачаа. Окей. Баярлалаа. Тэгээд үзсэн хүмүүстэй бас амжилт хүсье. Маш баярлалаа. Тэгээд бусдыгаа бодож хариуцлагатай иргэн байхаарай. Хэрвээ залуу хүмүүс үзэж байгаа бол considerate иргэн байгаарай л гэж хүсмээрээ. Yes. За, Нагасакигаас Санжаа маань холбогдлоо. Улаанбаатараас Мандуул байлаа. Үзсэн та бүхэндээ маш баярлалаа. Та бүхэнд жаргалыг хүсье. Нэрээ Нагасакид юу цаг агаар нь хэр юм бэ? Nice. Миний хамгийн санах юм цаг агаар нь баг. Тийм үү. Энд дундаа бол яг хасаа 30 гараад яваад тэгээд нэлээд алуун болчих. Тэгээ өвөлдөө бол хасгаргүй байхгүй, тасаахгүй. Тэгэхдээ өвөл чинь. Гэтэ яг Японы ганц гол асуудал нь байрны дотроо аягүй сэрвхэн. Нэг манайх чигжиж дулаалж барьдгүү. Дээрээс нь төвийн шугамын халаалт байхгүй. Кондишнер халаан. Тэгэл хооройч өгөх үү, гэж өгөх үү хаяа. Сонго. Гэтодаа сууж байгаа бол жоохон тийм. Окей. За сурлагын өндөр амжилт хүсье. Маш баярлалаа.